За одоо яг одоо бид нар Түвшөө байла хоёрыг пранклах гэж байна. Тэгээд найруулагчтай хоёулда дарыхан багийнхан зарим хүмүүс мэдээг байгаа. Тэгэхээр одоо тэр хоёрын маргалддаг гэр бүлийн сцен явж байгаа. Тэрэн дээр нь би гурав дахь одоо мэдээг байхад нь гурав дахь хүн болж хэрэлдэж орж ирнэ. Тэгээд юу болохыг харъя. Одоо яг явах гэж байна. Оо за. Тэр чинь 2-3 газар батай араанд нь хийгээд нэг хүнд тавьсан байгаа шээ. Стор гэж боош. Дооч. Нэг хоёр зүрх савцсан дуу байхгүй тэгээд дуус юм шиг. За бэлэн гинэ. За миний хонхрод. Чи гар. Чи хаана ирсэн? За та хоёрт баг яалваа. За төшкө. Юуг барьчих. За нэг давлааш хоёр. Цаатлын хоёр. Явс. Chapter 1 нэмэлт 1-4. Болооч. А? Ой юу вэ? Юу вэ? А? Намайг ингэж ор гэж хэлсэн шүү дээ. Oh,